энэ нөгөө нэг хичээл зэг тусалцыг нээдгээд энэ хаяг дээр ерөнхийдөө хийгээд явчихжээ. Тэгээд өмнө хичээлүүдээ үзэж байгаад бас бодоод нэг жоохон юу оршил бүр хүнд нэмчи гэж бодоод энэ хэдийн слайдгээс хуучин болохоор ерөнхийдөө сэдвээ нэг иймэрхүү байдлаар бичиж явж байгаа. Тэгээд эхний нэг энэ хэсгийг хийчээд тэгээд энэ дээр явж байгаа гэдгийгс ахгүй. Тэгсэн чинь энэ бас нөгөө нэг 3 дахь хичээл нь ингэж явахгүйгээр задлаад ингэ оруулахгүй бол сони юм болоод харна. Ингээд одоо ийм дараалалар явыг оролцоо. Дараа нь бас өөрчлөгдөж магадгүй. Тэгээд одоо ерөнхийдөө таад эргээд нөхөд эднэрийг нь бас үзчих. Тэгээд бараг гэхдээ таад явд бол мэдэх бах. Тэгэхээр харуул хараад тэгээд одоо ерөнхийдөө JavaScript гэдэг үргэлжлэе явах гэж байна. За тэгээд ерөнхийдөө анх би энийг бэлтжих хэрэгтэй хүчилттэй орчин бэлтгэхдээ яг оөрөө бол би нэг Atom гэдэг нэг GitHub гэжтэй ID трийг хэрэгжүүлдэг байж байгаа. Тэгээд сүүлд одоо энэ Visual Studio хэрэгжүүлдэг болсон. Яг оо бэлтгэхдээ ингээд нөгөө нэг extension-ууд энэ хэдийг ерөнхийдөө би ашигладаг. Гэхдээ өөрснөө ямар ч юу суулгаж ашиглаж болно шүү дээ хүмүүс бол. А нэр юугаар хаалт. Цааш рендерээд хийх юм бол гаргаад ирсэн чинь. Энэ хитэ тайд ямар хөө ID ашиглаж байна. Би энийг болохоор ашигладаг. Тэгээ хайлт энэ төр нь бас их амар. За дил олон юм дээр хайчдаг. Тэгээд эндээс бол extension-уудаа хайж аваад нэмээс болгочихвол энэ чинь миний суулгацсан юм. Тэгээ зарим нь ч өөрөөч баг мэдэхгүй юм уу цолгоц ярьж. Тэгээ энэ доороос нь recommended гэдэг байгаа өөрөө эндээсээ хайж байгаа ч юм уу янз бүрийн суулгаар ашиглаж болно. Энэ саяны gitlens гэдэг нь энэ нөгөө нэг бүлбэр өдр тас тийм gitтэй өдрддаг. Тэгээ энэ доор ерөөхдөө тэр хэсэг нь гараад git дээр холбо repository явах юм бол харагдана. Тэгээ яванда тэднийг хийгээв чи. Тэгээ автоматар форматлж марматлаад эндээс нөгөө юуныхаа төвлөгийг сонгоод тэгээд явчих. Тэгээд системийн зарим нь ч бас сайн гэдэг. Тэгээд сэний хэсэг эндээс эхлээд за тэгээд ерөнхийдөө юу ярьмаар байгаа вэ гэхэд нүг өмнө нь ингээд бэлдсэн чинь юм нэг тийм одоо би энэ хичээлийг болохоор анхнаасаа ингээд янз бүрийн хүмүүстэй тун сургалт өгч байдаг юм үү те бүр ингээд сэтгэлтэй гарсан хүн ч хамаагүй үзээд тэгээд ямар нэг хэмжээд програм бичдэг болчихосоо гэж одоо анхнаас бэлдээд байгаа байхгүй тэгээд чи нэг Японд нэг эмээ 80 настай ингээд iPhone-ы аппликейшн энэ төр хийгээл те тиймэрхүү юм байгаа болохоор тхийн тул тэгээд уг нь анх бэлдэж хэлсэн тэгсэн чинь дараа нь ингээ үзсэн чинь бүр нэг амар хэцүү ингээд нэг жоохон үзэж явж байгаад амар хэцүү санагдмаар юм болчиход байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө ингээд энэ хичээлийг үзэхдээ бүр нэг амар бүгдийн заавал ойлгох гээд байх шаардлагагүй гэх тэр юмс хэлмээр байна. Яагаад тэгэхээр одоо ингээд нэг бид нар чи ингээд нэг ийм нөгөө юу одоо энэ нөгөө лабиринт гэдэг чи тээ төрдөг хашаач гэх юм уу? Ийм юм дотор жишээ нь ингээд дотор нь яваадах юм бол нөгөө нэг гархаал гарцаа оолж харахгүй ерхийд нь мэдэхгүй болохоор ихдээ энэ хичээлийг бүтэн нэг ойлгосон ойлголт үзээ дуусчих юм бол а нэлэнхүүдээ нэг иймэрхүү юм байх юм бэ ийм юм хийж чадах юм байж гэдэг юм уу тэр дүр зургаа харсан тохиолдолд нөгөө яг энэ дотроос ингээ гараа явуулахтай адилханаар юу ихэд нэг зүгээр ерөөсө бүрээ ойлгохгүйсэн ч гэсэн нэг үзчээрээ гэдэг тийм юмыг дамжуулах гад а тэгээд ерхийдөө яг тийч юм бол ойлгоход хэлбэр болно а цаа тэгээд ямар ч байсан чадна гэд нэг хүмүүс чи ихэнхдээ нэг юм хийж үзэж явж байгаа за би ер нь чадахгүй юм байна миний толгой өрхгүй юм байна гэдэг нэг болчдаг тал их байдаг шүү дээ зарим хүмүүс их тэгэхээр тийггүй өөртөө ихтэлтэй байгаас ер нь хүн анханасаа бүх юмыг чаддаг байдгүй тэгээд ер нь нэг удаан сурах уу
хурдан сурхуул гэдэг ялгаа гарна уу гэхээс бүр сурахгүй байх гэж бодох байхгүй. Тийм болохоор ямар ч хэсэн удаан суугаа сонирхоо. Тэгээд яг зарим нэг хүмүүс ингэ нэг удаан сууд сурааг үйдчдэг хүмүүс байдаг тийм маань монголчууд. Тэгэхээр ерөнхийдөө өөрийгөө тийм болгож нэг удаан суудаг болгож хөвшүүлэх хэрэгтэй гэж бодоод байгаа юм. Тэгээд миний хувьд болохоор яадаг гэсэн хэрэг одоо ингэ охин мөхөнд хаягдчихал тэгээл ингэ сэтгэл готрал няарал эмэр уу юм шүү дээ тийм хүмүүс ч арик марик уугаал шоуд бол гараа явдаг. Би болохоор яг код бичиж эмэр дэг гэсэн юм. Яг ингэ тэгээ энэ яг кодо бичээ ч юм уу ямар нэгэн хийгээ суунгууд нөгөө нэг толгой доторх хилдэг бодол алга болоод тэгээд нөгөө нэг тавьчих мэт. Тэгэхээр тэр нэргээд өөртөө бас нөгөө давуу тал болж өгчдөг. Одоо эсвэл яг тэ аниме ч юм уу кино үзээ суух хэрэгтэй. Эморч болно. Гэхдээ одоо нөгөө нэг хүмүүс монголчууд аягүй их тийм мэдээж монгол хүн юм чинь монгол хэлээрээ юм үзэн штэ. Гэхдээ би залуу хүүхдүүд та нар оюутнуудын үед бол бити монголоор юм үз гэж хэлмээр байна. Бүх юм ийм л ерөөс ойлгосон ч ойлгоогүй ч англиар ч юм уу тэ. За Япон үзмээр бол Японоор, англиар үзмээр бол англиар. Баянгар сонсож байгаа дуу ч вэ, кино ч вэ, бүх юм аа ер нь англиар л үзээд. Аа нөгөө нэг сабтайтл тавьчаад ингээд монголоор энэ төр гээд айлгах техгүй зүгээр ерөөсөө л ойлгохгүй ч гэсэн л сонсоод сонсох юм бол яагаад гэдгүй хэрэг нөгөө жоохон хүмүүс ингээд том болох гээд хүмүүждэг шүү дээ. Тэр үедээ ингээд хэл сурж байгаа юм шиг хэлийг сурах хамгийн сайн гэж байгаа байхгүй юу? Нөгөө нэг тэд нар чинь ширээ гэж юу юм гингүүд шууд ингээд ширээ харж байгаа тий. Тэгэнгүүтээ ширээ гэж тусгаж авдаг. Одоо бид нар ч гэсэн англи хэл анх сурч байгаа хүмүүсийн хувьд болохоор яг үгээр эхлээд table гэдгийг ширээ болгож хувиргачаад толгоон дотроо тэгээд дараа нөгөө нэг нөгөө ширээтэй чинь холбогдоод дараагийн нөгөө нэг зураглан яадаг болохоор тэгээд хаар нөгөө хэл ерөөсөө сурдаг. Тэгээд үгийг тэгэд зээжлэх биш. Ерөнхийдөө ингээд шууд тейбл гэдэг нүгүүд нүдэнд чинь ингээд толгой дотор чинь ширээ төсөөлөгддөг болох хэмжээнд ерөнхийдөө яг тухайн хэлнийхаа үгээр шууд утгыг нь ойлгоод сураа авсан дээр. Тэгэхээр тхийн тулд яадаг вэ гэхээр байнга нөгөө хэллэрээ юм аа үгүй сонсоод авах хэрэгтэй. Ерөнхийдөө бол англи хэл бол програм бичгийн тулд ч юм уу тийм ер нь одоо бол англи хэлгүйгээр явна гэж байхгүй. Тэгээд програм бичгийн хувьд бол англи хэл бол заавал байх гэсэн юм. А гэхдээ бүр би англи хэлгүй болохоор програм бичиж чадахгүй ч юм уу. Тэгээ тийм ойлголт бол бас авчиж болохгүй. Тэгээ бид нар бол яг үннийг хэлэхэд програм бичгэд бол яг дараа нь гэхэд бас гарч ирнэ. Англи хэллэгийг бол заавал сонсоод ч юм уу бүр ярих хэмжээнд бол мэдэх шаардлагагүй. Програм бичих хэмжээний нэг жоохон англи хэл англи өгнөө цээжилсэн багц бол яг програм бичээл болчихё гэж байгаа юм. А гэхдээ ер нь бол сураад ахаар өөрөө тэр нөгөө интернетээс янз бүрийн асуудал үүссэн ингээд програм бичиж явж байгаа чадах болсон тохиолдолд тэр бол мэдээж трийгэ шийдэх хэмжээний англи хэлтэй болох хэрэгтэй. За тэгээд дараагийн нэг юм яг энэ курсыг ингээд сурч дуусаад яг юу хийж чаддаг болох юм бэ гэдгийг бас нэг хүмүүс эхлээд хэлсэн дээр юм байна гэж бодсон. А тэгээд бид нэр яг одоо энэ курсыг дуусгахад бол юу хийж чадах юм бэ гэхээр юм хэрэг хамгийн эхлээд бол веб хуудас хийж чаддаг бол чинь одоо Facebook ч юм уу онлайн бол та ямар нэг юм мэдээний сайт маягт хэмжээний юм ийм бол амархан хийж чаддаг болох тийм зорилготой. А тэгээд ерөнхийдөө тэр чадвараа ашиглаад гар утасны application тэгээд desktop application энэ төр шууд хийчих болдог. А тэгээд сайн нөгөө нэг юу гэд нэг энэ VS Code гэд байгаа энэ нөгөө нэг ID болохоор JavaScript дээр хөгжүүлсэн. Энэ JavaScript гэдэг нь болохоор нөгөө web ерөнхийдөө хамгийн анх бол web client web browser дээр ажилладаг client талын програм гэж гарч ирсэн. Тэгсэн мэт л одоо бол тэрүүгээр гар утасны application desktop програмыг бүгдийг хийж болдог болсон. Тэгээд тоглоом хийгээл тоглоом хийж ерөнхийдөө бас чадна. Тэгээд цаашдаа яг нэг ингээд програмчлалыг хийж үтцсэн байх юм бол цаашдаа янз янзын програмчлалыг бас давхар үтсгэх хэлбэр болоод ойлгоод өвчнэ гэсэн. Тэгээд ерөнхийдөө одоо нөгөө нэг програмчлалын хэлчээ өөрөө программист гэдэг мэрэгчлэл чинь өөрөө амар тийм эрэлттэй болсон. Хаан ч гэсэн авъя гэдэг тийм хүн олддгоо. Америкч, Японч тэгээд баян ингээд интернетээр заамаар яваад гэж. Тэгэхээр бид нэг тодорхой хэмжээний англи хэлтэй болоод за англи биш маа гэдэг өөр тухайн нэг очимоор байгаа газрынхаа хэлтэй байгаад дээр нь програм хийчих юм болоод ерөөсөө гадаад явах маах бол асуудалгүй болцоо. Би өөрөө сая бас нэг 2 жил Японд ажиллаад ирсэн. Тэгээ би өөрөө ч бас яг программист мэрэгчлийн хүн биш. Гэхдээ би програм сураад тэгээд ингээд явчих болж байгаа болохоор тэр тийм боломж бол
хүмүүс бүгдэнд нь байгаа гэдгийг хэлээд хэлчмээр байна.